Эрэ улсын уран баяжуулалтын хөтөлбөрийг зохицуулах гэрээг байгуулах эцсийн хугацааг олоос тэр дундаа P5 нэмэх нэгэн орнууд 2015 оны 7-р сарын хүртэл сунгаад байгаа. Эрэ улсын хувьд ураны баяжуулалтыг цэвэр цөмийн эрчим хүчийг гаргаж авах зорилготой гэж мэдэгдсээр байгаа боловч тус улсыг цөмийн зэвсэг боловсруулах төлөвлөгөөтэй гэж хардах улсууд байгаамаа. Уран байгаль дээр изотопоос бүрдэн ихэвчлэн чулуулаг бүтцэд зорчдог хүнд металл харин цөмийн зэвсгийг үйлдвэрлэхэд уран 238-аас 99.3%, уран 235-аас 1% байхад хангалттай байдаг. Уран 235-ын орцыг нэмэгдүүлэхийн тулд центрифугийг ашиглаж изотопын төлөгийг салгаж авахыг уран баяжуулалт гэж нэрлэдэг. Эрчим хүчийг гаргаж авахын тулд уран 235-ыг 5% баяжуулахад хангалттай байдаг бол 90% хуваар баяжуулагдсан ураныг цөмийн нэвсэгт ашиглаж болдог. Эрэ улсын цөмийн эрчим хүчний төвд байгаа уран баяжуулагч центрифугийн зориулалт төдийгүй хэлбэр хэмжээнд Тиграныг цөмийн бөмбөг үйлдвэрлэж байж болшгүй гэж олон улс хардхад хүргэж байгаа. Түүнчлэн Плутон үйлдвэрлэх боломжтой Араки усан цахилгаан станцыг Иран улс цөмийн бөмбөг үйлдвэрлэхийн тулд ашиглах бүрэн боломжтой. Ираны цөмийн хөтөлбөрийн асуулаас болж тус улсад олон улсын зүгээс тавиад байгаа олон талт хориг арга хэмжээнүүд өргөгдөх хэсэг нь Иран цөмийн зэвсгийн төвүүддээ нөхцөл үндэсний байгууллагын шинжээчдийг оруулах хэсгээс шууд хамаарч байна.